Ердөө ганц өнөд сонсоод үзээрэй. Дэлхийн хамгийн хурдан ярьж уншдаг хүн хэм бол танаам сонио уншихтаа эсвэл 10 жилдээ хэр хурдан ярьж уншдаг байсан бэ? Дэлхийн дээр хурдан ярьж уншдаг рекорд байдаг ба гэр дээр үед англи цахлаан бараа дуудлагаар худалдаг Стив Удмор гэх хүн байсан ба уг хүн 1900 онд Уильям Шекспирийн зохиол болох Хамлет дээрх монолог To Be or Not To Be-г 56 секундэд уншиж дэлхийн хамгийн хурдан ярьж уншдаг хүн болж Гиннес бүгд нэр нь бичигдсэн байдаг. Энэ нь 1 минутанд 637 үг ярьж уншсан хурд бөгөөд энгийн хүмүүс 1 минутанд 5-200 үг ярьж уншдаг гэв. Тэгэхээр Стив Удмор гэхэн хүн энгийн хүнээс дунджаар 3 дахин хурд уншдаг гэсэн үг. Тэгтэл 5 жилийн дараа энэ рекорд эвдсэн байдаг ба Стив Удмороос хурд уншдаг хүн гарч ирсэн бөгөөд тэр нь Канад улсын шин шанаан юм. Шин шанаан нь To Be or Not To Be-г 23.8 секундэд бүгдийг нь уншиж тусгаж тэр даруй Гиннес бүгд нэр нь бичигдсэн байдаг. Унас шин рекорд эдгдэг ба та өөрийгөө хурдан уншдаг гэж бодож байвал To Be or Not To Be-г уншиж Гиннес бүгд бүртгүүлж яваад болохгүй гэж. Харин энэ бичлэг 206 өгтө болсон бөгөөд би эрдөө ганц минутанд 206 өг бодлоо уншицгал юм байна.